Өнөөдрийн чуулганаар 2018 оны улсын төсвийн гүйцэтгэлийн дүнг бол танилцуулж байна. За энэ дүнгээс харахад за мөн одоо аудитын газрын бас тайлангаас харахад үнэхээр Монгол орны одоо эдийн засагт тодорхой хэмжээний өсөлт гарч үнэхээр эдийн засгийг одоо дагсан санхүүгийн сахилга бат за одоо төсвийн байгууллагуудын үр барагдлалтгээд олон асуултуудад бас нааштай үр дүн гарч байгаад бол талархалтай байгаагаа бас илэрхийлье гэж бодож байна. За нөгөө тэгүр ер нь одоо төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах асуудал бол яг одоо төсвийн байгууллагуудын хувьд хамгийн чухал одоо анхаарал хандуулах ёстой асуудал мөн. Бид үүний цаана зөв төлөвлөлт явж гэнэ үгүй юу гэдэг асуудлаа бас ер нь бүтцээр нь эргэж харах шаардлага байна гэж үзэж байгаа. За нэг талаасаа улсын хурлын гишүүд тойрогтой тодорхой асуудлыг шийдэх гээд ороод ирж байгаа асуудал байгаа боловч нөгөө талдаа сая одоо Баатар Үлэг сайдын хилдгээр тухайн мэрэгжлийн салбар яамдуудын тухайн байгууллага тухайн жилдээ ямар зорилго зорилтыг одоо тодорхой зорилт болгоод энэ салбарынхаа шинжлэлийн бодлого хөгжлийн концепцэд чиглүүлсэн байдлаар асуудлаа төлөвлөж гинвэ гэдэгтээ улсын төсвийн хөрөнгө оруулалтынхаа асуудлуудыг уяж явах зайлшгүй шаардлагатай байна. За би бас одоо тодорхой хугацаанд боловсролын салбарыг удирдаад явж байхад энэ одоо 3 ээлжийн сургуулиудыг 2 ээлжинд шилжүүлэх хүүхэд бүрийг цэцэрлэгт гэдэг энэ төсөл хөтөлбөр бол цагаа орцсон үр дүндээ хүрч байгаа асуудал байж байгаа. А тэгвэл одоо 19-20 оноос эхлээд юу төлөвлөх шаардлагатай байна вэ гэхлээр хуучин сургуулиудаа засварлах ажлыг цаг алдахгүй яг жагсаалтанд оруулаад эхлүүлэх шаардлагатай байна. Нөгөө тэгүр Монгол орны 0-18 насны хүүхдийн өсөлт нэмэгдэж байгаатай холбоотой эмнэлэг хүүхдийг одоо үйлчлэх цэцэрлэгүүдийн тоглоом, хангамж, зөөлөн эдлэл, за тэгээд сургуулиудын парт, сандал, ширээг өөрчлөх асуудлуудыг яг энэ хүртээмжийг шийдсэн нэг зорилт шигэ дараагийн зорилт нь тухайн салбарын одоо бодлоготой уялдсан байдлаар хийгдээд явах юм бол төсвийн хөрөнгө оруулалтын зарцуулалт үр ашигтай иж бүрэн цогц байх ийм нөхцөл байдал бол анзаарэгдэж байгаа маа. Тийм учраас тухайн жилийн зорилттой уялдсан салбаруудын саналыг бас онцгойлон авж үзээсэй гэсэн энэ саналыг бол одоо хэлхийг хүсэж байна. За нөгөө тэгүр эдийн засгийн өсөлт бол нэг зүйлийг тодруулаад асуучмаар байна. Эдийн засгийн өсөлтийн бүтцийг бас тодруулаад хэлээд өгөөч. Яг одоо ямар зүйлүүдээр энэ одоо салбаруудын орлогоор энэ зүйлүүд маань илэрхийлэгдэж гарсан бэ? Нөгөө тэгүр татварын база өргөтгөх чиглэл дээр бас бид нар шинчлэл өөрчлөлт хийж чадвуу? Ялгууртай татварын бодлого бид нарт одоо үнэхээр цааштай хэрэгтэй байгаа мó? Татварын база өргөтгөх чиглэл дээр бид нар ер нь бодлогын шинчлэл гаргачих юм бол хүн болгон аж ахуй нэгж бүр татвар төлөх тэр одоо уур амьсгал тэр концепцийг нийгэмдээ бид нар бий болгох бас зайлшгүй шаардлага байгаа болов гэсэн ийм зүйл бас амьдрал дээр харагддаг. За хамгийн төгсгөлд нь эдийн засгийн үр ашиг өсөлтийг иргэний амьдрал дээр яаж одоо буулгаж байгаа цалин тэтгэр тэтгэмж нэмэгдэж байгаа тодор асуудал тодорхой асуудал явагдаж байгаа энэ цаана иргэдийг өөртөө орлого олох эдийн засгийн чадвархаа сайжруулах чиглэлд нь бид нар ямар одоо байдлаар дэмжих бодлогыг ер нь цаашаа авч явах гэж байгаа вэ? Энэ чиглэлд 18 онд гарсан тодорхой хэрэгц байвал хэлж өгөөч. За хөрлөө бодлого сайд асуултанд орлоо. За цагтмаа гишүүний хэлж байгаа саналтай олзуу санал нэг бол байгаа. Баатар Үлэг сайд бас яг ийм байр суурийг бол байнга илэрхийлж байгаа. Санал олзуу нэг байгаа. За дотоодын нийт төгтөхний өсөлтийн хувь хэмжээг бүтцийг ямар байгаа вэ гэдэг би хэлий. Сая үндэсний статистикийн газрын дээр ариун заяа бас энэ хурлын өмнө төгсөн юм аа. Ийм материал 18 он 19 он дотоодын нийт төгтөхнөр ингээд залжчихсан ийм материал байгаа. За дотоодын нийт төгтөхний бодит өсөлтийг салбараар нь 2018 онд аваад үзвэл хөдөө аж ахуйн салбарын өсөлтийг 4.5%-тай үйлдвэрлэлийн салбар 7.4% өсөлттэй, үйлчлэгээ 5% өсөлттэй ингээд дунджаараа бол 7.2%-аар өссөн байна. За эцсийн ашиглалтын аргаар дотоодын нийт төгтөхүний бүтцийг гаргасан байна. За хэрэглээ бол энэ дээр хувийн хэрэглээ шүү. Хувийн хэрэглээ бол
50.8%, төрийн байгууллагуудын хэрэглээ 11.7%, за хөрөнгө оруулалт 43.1%, за цэвэр экспорт, өөрөөр хэлбэл экспорт импортын зөрөө гэсэн энэ нь хасах 5.6% ийм байна. Тэгэхээр 2018 оны эдийн засгийн өсөлтийг гол одоо бий болгосон салбар нь хөдөө аж ахуй, үйлдвэрлэл, үйлчилгээ. А энийг бий болгосон гол зүйл нь бол хэрэглээнүүд байна гэдгийг би хэлээ. Өөрөөр хэлбэл эрэлтээр нь дамжуулж энэ эдийн засгийн өсөлтийг бий болгожээ гэдгийн цэвэр одоо бодлогын арга хэмжээ эдийн засгийн өсөлт. За өсөлт дотроо аж ахуй нэгжүүдийн орлого ашиг нэмэгдсэн, иргэдийн орлого нэмэгдсэн гэдэг нь энэ цаагуур бол давхарлагч. За тооцоогоор бол өрхийн орлого бол 15% өссөн гэдэг ийм бол статистик мэдээлэл гаргаж байгаа. Энэ эдийн засгийн өсөлттэйгөө боилдж гэнэ үү гэж харж байна. За одоо ерхэм шүү магны бэлэгт асуулт асууж өгөх гэлнэ.